Эерэг, гэгээлэг, сайн, сайхан, боломж, эдгээр үгс тархинд юу бүтээдэг гэж үзэл бодлоо өөрчлөх хүчийг бүтээдэг. Сэтгэлийн эрүүл мэндэд тань анхааран туслах, амьдралын өчиг нэвтрүүлэг эхэлж байна. Гэрүүлэр радио 104.5 эрхэм сонсогч танд 5 гарагийн яг энэ цаг мөчид амьдралын өчиг сэтгэл зүйн боловсрол олгох нэвтрүүлгийг хүргэдэг. Тэгвэл өнөөдөр бидэнд та бүхэнд бид бас цоо шинэхэн дугаараа бас шинэхэн сэдвээр ярилцахад бэлэн болсон байна. Яг одоо Гэрүүлэр радио 104.5-ийн 1-р эфирээс найруулагч Мизо, хөтлөгч сэтгэл зүйч гэрлээ миний бий байна. Харин өнөөдөр бидэнтэй энэ шинэхэн сэдвийг ярилцахаар өөдөө хүүхэд хөгжлийн төвийн сэтгэл зүйч, Атар цэцэг сэтгэл зүйч маань ирсэн байна. Танд өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр өнөөдөр бид сонсогчтойгоо хуваалцах бас дэмжлэг өгөх сэдэв маань бол бидний төсөөлөөгүй хүүхдийн нөөц боломж гэдэг сэдэв байгаа. За нийлэн ногч бодож байгаад өөрийнхөө нөөц боломжоос гаргаж ирсэн сэдэв шүү. Сэдэв байна тийм. Би танд энэ сэдвийг одоо дуулгах мөчид гэх юм уу? Танд хамгийн тухай бидний төсөөлөөгүй хүүхдийн нөөц боломж гэдэг үгнээс яг аль үг нь танд тусаж, аль үг нь яг ямар бодол жишээг таны толгойд ер нь оруулж ирсэн бол нөөц гэдэг үг үнэхээр гоё туссан. Тэгээ нөөц гэдэг үг өөрөө айгуу чухал л да. Нөгөө хүний дотор угаасаа маш их нөөц байдаг. Ингээл өөр л үгээ дотогшоогоо хүн ухах тусам нөөц боломжоор дүүрэн нэгэн юмаа гэдгийг ойлгож хардаг. Тэгэхээр нөөц гэдэг бол илүү боломж гэдэг үгтэй адилхан санагдаад энэ айгуу чухал шүү гэж надад бол санагдсан тий. Нөөц гэдэг үг боломж гэдэг үгтэй бол маш чухал холбоотой шүү гэдэг тий. За тэгээд анзаарсан бол хүүхдийн нөөц боломж гэж бичсэн байгаа. Яа тэгэхээр бид бас өөрсдөө хүүхдүүдтэй төлөвлөх ажилтдаг хүмүүс нэгдүгээрт, хоёрдугаарт ямар нэгэн зүйлийн хамгийн сайхан одоо нэг үр өгөөчтэй ирээдүйд үр жимстэй зүйл бол урьдчилан сэргийлэлт буюу нэг хүүхэд байх үед нь суурийг нь зөв тавих тий. Хүүхэд байх үеэс нь эхлээд анхаарах гэдэг одоо гол санаа зорилго маань байдаг учраас ер нь хүүхдийн нөөц боломжийг бид нар харахтаа магадгүй өнгө хэсгээс нь тий зан ааш нь юм байна. Нэг ийм юм арай илүү авьяастай байна. За энийг нэг арай илүү сайн хийж чаддгийм байна гэд харагдаж байгаа зүйлээрээ хязгаарлаад дутуу үнэлдэг юм биш үстэй. Магадгүй нөгөө бидний бодож байгаагаас одоо бага насны хүүхэд бидний одоо хэлсэн үгний цаана байгаа утгыг магадгүй ойлгоцсон ч гэдэг юм уу те. Эсвэл бидний төсөөлөөгүй одоо тэр ямар нэгэн зүйлийг одоо хөгжүүлэх тэр чадвар бас байж идэг юм биш үстэй. Тэгэхээр нөөц боломж гэдэг зүйлийг ингээд харахаар нүдэнд харагддаггүй зүйл биш үү те. Одоо ямар нэгэн зүйлийг бид нөөцлцэн гэл тэгэхээр хизээч ил тавьдаггүй штэ те. За усаа нөөцлцэн гэл хөхт тахт чинь. Тэгвэл усныхаа савнуудыг одоо юу гэдгийг хамгийн сэрүүн газараа зойрныхоо тийшээ гэдэг ч юм уу те. Өвлийн ичээ нөөцлцэн гэл тэгэхэр чинь далд хийцэн байдаг те. Тэгвэл нөөц гэдэг зүйл чинь ингээд нүдэнд бол ил харагддаггүй зүйл болж таарах нь. Та юу гэж бодож байна? Тийм энэ үнэн л те нөгөө эрэг сэтгэл заслыг үндэслэлсэн одоо Пичискян гэдэг хүн байгаа. Пичискян. Тэгээ тэр бол хүн бол нөөцийн уурхаа гэж юу нь бол хэлсэн байдаг. Тэгээд яг энэ эрэг сэтгэл засалт ч гэсэндээ өөрт байгаа дотоод нөөцүүдийн нээн илрүүлснээр сэтгэл зүйн одоо төрөл бүрийн асуудлыг хүн даван туулах боломжтой байдаг гэж үздэг байхгүй. Тэгэхээр нөгөө дотоод нөөц буюу чиний яг хэлдгээр нүдэнд харагдахгүй гэхдээ яг ингээ ухаад гаргаад ирэх юм бол чадамжууд хүнд өөрт нь байж идэг гэсэн үг тий. Тэгэхээр яг тэрийг л дотоод нөөц гэж хэлээд байгаа гэсэн үг тий. Тэгвэл одоо нөөц гэдэг үгийн урд хүүхэд гэдэг үг оруулчихж байгаа шүү тий. Хүүхдийн нөөц боломж гэхээр хамгийн түрүүнд одоо юу гэж ойлгуулах бид нар ёстой юм бол миний бодлоор одоо нэг өнцг нь энэ илүү тархийг нь зөв хөгжүүлэх гэдэгтэй холбоотой байж болохоор юм шиг санагдаж байна тий. Тэгэхээр нөгөө эхний 1000 хоног хүүхдийн эхний 1000 хоног бол маш чухлаа гэдээ одоо сүүлийн үед мэрэгчлэнүүд ярьж байгаа шүү дээ тий. Тэгэхээр яг тэр 1000 хоногт тэгвэл хүн яг яах ёстой юм бэ гэд бодохоор тэр зөв одоо тархины
хөгжилтөнд дэмжлэг үзүүлэх, зөв холбоосуудыг үүсгэх, зөв дурсамжийг үлдээх, зөв мэдрэмжийг үлдээх гэдэгтэй илүү холбоотой болоод ирж байна л да. Тэгэхээр хүүхэд гэдэг чинь өөрөө цагаан цааснаас ялгаагүй магадгүй нүү наснаасаа хамаарат бүр нялх нэраа үе байх тусмаа маш олон нөөцийг бид нэр тэр хүүхдийн дотор бий болгох боломжтой. Тэ магадгүй ингээд нас нь том болцсон ч байсан гэсэн нөгөө сэтгэл зүйчдийн үж үзээд байгаа хэрэг тарих өөрөө пластик шин чанартай бүр үргэлжийн мөнхөд ховсон өөрчлөгдөж идэг учраас бас л өөр дотор нөөц бийж идэг. Уян хатан гэдэг. Уян хатан шин чанартай ажиллаад байгаа тийм. Тэгэхээр өөрчлөгдөх боломж үргэлж байдаг. Та сая айгүй ноцтой хэллээ. Насан туршидтын хамгийн одоо нөгөө найдлага тасардаг зүйл чинь тэгээ энэ өөрчлөгдөх боломжгүй юм байна гэх тэр зүйл байгаа гэдэг байгаа шүү дээ. За манай хүн угаасаа насараа л ийм ааштай байсан тий. Насараа л ийм дадал зуршилтай байсан. Угаасаа хизээч өөрчлөгдөхгүй юм байна. Хэвээ худлаа юм байна гэд найдлага тасардаг гэсэн чинь та чинь сая яг насан туршиж ч гэсэн өөрчлөх боломжтой гэж хэлчихлээ шүү дээ. Нэрээ тэгэхээр нөөц гэдэг үг чинь боломж гэдэг үгтэй бас яг шууд холбогдох нь байна. Тэр дотроо байгаа нөөцийг хүн олж харах юм бол тэгээ тэрийг амьдралдаа ашиглаад хэлэх юм бол тэр нь чиний амьдралд боломж болж хувирах одоо боломжтой гэсэн үг байхгүй. Тэгэхээр өөртөө байгаа нөөцийг олж харж чадахгүй учраас үнэлдэггүй байгаа учраас тэрийг ашиглахгүй тэгэхээр нөгөө боломжоо алдаад байна л гэсэн үг байхгүй. Тийм. Өөртөө байгаа нөөцийг яавал олж харах боломжтой. Одоо яг ямар кейс, ямар орчин, ямар шаардлага гэдгээс л хамаарал өөр байх болоо да гэж миний хувьд бол бодож байна. За яг эрэг сэтгэл заслын зөвлөгөөний явцад бол тухайн хүний нөөц чадамжийг мэрэгжилтээ ингээд өөрөө олж хараад тэгээ тэрийг нь илүүтэй нөгөө хүнд хэлж өгж урамшуулах замаар тэр хүн өөрөө тэрэндээ итгэсэн зүйлээ ингээд үйлдэхтэн гэж чиглүүлдэг байхгүй юу? Одоо магадгүй айгүй олон шүүмж сонсдог хүн ингээд ярилцаа сууж байгаа тэр айгүй гоё хайр дуран халуун талаан сэтгэлтэй хүн байж болно. Эсвэл үнэхээр сайн одоо сэтгэл хөдлөлөө зохицуулдаг хүн байж болно. Хянд чаддаг те дотоод хяналт сайтай ч юм. Гэх мэтчлэн тиймэрхүү юм ажиглаж байгаа тохиолдолд надад яг тэгж санагдлаа. Зөв үү? Магадгүй те надад өөрт чинь ийм нөөц байгаа юм шиг санагдлаа гэд хэлэх үед хүн өөрөө одоо нөгөө ойлгож хараагүйсэн зүйлээ нэрээ тийм биш. Би чинь тэгдэг хүн юм биш. Би чи айгүй сайн сэтгэл хөдлөлөө хянаад удирдахдаг хүн юм биш. Нэрээ би чи айгүй сайн бусдыг ойлгод юм байна гэдгээ ингээд хилүүлэх үед мэдэрдэг байхгүй хүн. Тэгээд ирэхэд эн чинь миний давуу тал юм байна гэдгээ ойлгоод хэлэхээрээ итгэл төрдөг. Тэгээ тэр нь одоо өөрт нь аюул сайн ингээд дэмжлэг үзүүлж байгаа нэг чадвар юм байна гэдгийг олж харах үед хүн одоо сэтгэл зүйн хувьд аюул эрүүл болж идэг гэсэн үг. Нөөцөө ашиглаад ирэхээр. Анда юу гэнэ? Тэр нөө эвтрүүлэг яг эхлэх үеэр биес нөгөө хэлсэн. Бид нар нэг юм нүдэнд харагдаж байгаа зүйлийг одоо нөгөө үнэлэх гэх юм уу? Одоо юу гэх юм нүдэнд харагдаж байгаа зүйлдээ итгэх нь бас арай илүү байгаад идэх тий. Гэтэл нөгөө хамгийн гайхамшигтай зүйл чинь хараагүй одоо нүдээр хараагүй мөртлөө итгэх юм бол илүү гайхамшигтай гэж үзээд идэгэн штэ. Тэгэхээр энэ хүнд нөөц байгаа гэдгийг магадгүй ил ингээ анзаараагүй хараагүй байж болох ч гэсэндээ хүн болгон нөөц боломж байгаа шүү гэж итгэх юм бол тэрийг гаргаж ирэх боломжтой гэж тайлх гэдэг юм. Тэгж ойлгож болох уу? Тий, яах вэ? Болох байхаа би бол тэгж бодож байна. Тэрийг бодол би ингэж ойлгож байна. За магадгүй одоо нөгөө мэрэгжилтийн юм уу? Эсвэл зүгээр энгийн хүмүүсийн хоорондын харилцаанд юм уу? Зарим хүмүүс тийж итгэж чаддаггүй байхгүй юу? Харин тийм. Хүмүүс тэгтээ ихэнх нь угаасаа итгэж чадахгүй. Тэнгүүд яагаад итгэж чадахгүй байгаа ингээд нэг асуулт гарч ирнэ. Тэнгүүд итгэж чадахгүй байгаа хүнд нь бас бүрэн итгэл гэдэг нэг чадвар суугаагүй байдаг. Хүнд итгэх бас итгүүлэх чадамж гэж нэг юм байдаг байхгүй юу? Тэр чинь нөгөө хүнд байх ёстой маш чухал чадваруудын нэг, анхдагч бодит чадварын нэг. Тэнгүүд тэр бодит чадварын нэг тухайн хүнд ингээд сайн хөгжсөн байвал энэ хүнд ингээ надад харагдахгүй байгаа ч би ингээ итгэж хайрлаад ойлгоод явах юм бол маш олон зүйлүүдийг чадах боломжтой доо гэж итгэж чадаад итгэл хүлээлгээд тэр хүнийг ил гаргана. Гэтэл тэгж итгэж чадахгүй байвал чадахгүй л гэсэн үг тий. Тэгсэн чинь нөгөө итгэж чадах гэдэг зүйл чинь одоо нөгөө таны хэлснээр суур 0-аас 1000 хоногт явж байгаа шүү дээ тий. Тэр нөгөө бодит чадвар болоод бүр хүнд ингээд бий болж өөрийнх нь нэг хэсэг болж хөгжих ёстой зүйл байгаа байхгүй. Аав ээжийнх нь одоо тэр хүнд үзүүлж байгаа хайр инрэл нинжин сэтгэлээр дамжуулаад өөрт нь итгэжсэн итгэлээр дамжуулаад тэр анхны туршлагаараа дамжуулаад өөртөө болон бусдад итгэх, итгэл хүлээлгэх тэгээд бас итгүүлж чадах тэр чадамж гэдэг чинь суух ёстой зүйл болж байгаа.
Хоёул нөөц боломж ирсэн чи баахан Итгэл нөгөө. болоод. Аха. Гэхдээ нөгөө юу л та өөрөөр хэлэх юм бол дотоод нөөц боломжийг олж хараад энэ хүнд нөөц боломж байгаа шүү гэдэгт угаасаа итгэх хэрэгтэй болно шүү дээ. Хүн бүрт нөөц боломж байгаа шүү. Хүн бүрт одоо харагдаж байгаагаараа биш байдаг шүү тий. Бидний харахгүй байгаа одоо одоохондоо илрээгүй байгаа тэр зүйлийг ч тэр хүн хөгжүүлээд сураад сайжрах боломжтой шүү гэдгийг одоо итгэхээс өөр дээр нь яах вэ тий. За тэгвэл бид нар хүүхдийнхээ нөөц боломжийг яаж ажиглаж одоо нөгөө арга зүй талаас нь ингээ харах юм бол яаж тэрийг нээж гэх юм уу да. Зарим хүмүүс нөгөө сорилтонд орохороо эсвэл ундаг эсвэл бүр тэндээсээ гоё аз жаргал аваад өв би ингэдгийм байна гэд илүү сайжраад бүр дараагийн сорилтонд өөрийгөө бэлдэж эхэлдэг гэдэг нэг юм зүйл байгаа шүү дээ. Тэгвэл бид нар яаж одоо амьдралдаар хүүхдүүдийнхаа тэр нөөц боломжийг яаж илрүүлж, яаж чиглүүлэх боломж байдаг юм бол эцэг эхчүүдэд. Нөөц боломж гэдэг нь одоо нэг талдаа ур чадвар талаас ярьж гэнэ үү эсвэл зан чанар талаас ярьж гэнэ үү манай сэтгэл зүйчийн хувьд. Тэгвэл одоо тэгвэл нөөц боломж гэдгийг ур чадвар талаас нь харах юм байна. Зан чанар талаас нь харах юм байна. Өөр ямар талаас нь харах боломжтой. Одоо дотоод сэтгэл зүй талаас, сэтгэл хөдлөл талаас ч харж болно шүү дээ, тийм. Энэ хүүхдийн нөөц боломж гэхээр за ээж аавууд ихэвчлэн ур чадвар талаас нь хардаг байхгүй юу? Харин тийм. Тий. Ур чадвар гэдэг нь тий одоо манай хүүхэд яг юунд илүү их авьяастай, чадамжтай, ирээдүйд яг ямар салбарыг сонгоод явбал илүү зохих юм, өөрт нь байгаа унган нөөц чадамж нь юу юм гэдгийг ингээ илүү их анзаардаг. Гэтэл тэр хүүхдийн нөгөө зан чанар дээр нь гарч байгаа нөөц, за сэтгэл зүй дээр нь гарч байгаа нөөцийг болохоор төдийлөн анхаарахгүй үлдээчээд байдаг. Тийм. Тэгэхээр яг тэнцвэртэйгээр аль алийг нь л ээж аавууд хүүхдээ нөгөө ажиглаж ийж тэгээд одоо тэр нөөцийг нь анзаарч харна л гэсэн үг. Яг орчин үед тийм ажиглалт тийм ажиглалт. Дээрэс нь орчин үед бол харьцангуй бас судалгаа шинжилгээ оншилгоонууд бол бас маш сайн хөгжсөн байна шүү дээ. Асуулгаар дамжуулаад оншилж гин, даалгавар гүйцэтгээр дамжуулаад оншилж гин, тархины долгионоор хүртэл дамжуулаад оншилж гин. Илүү их ингээд нөгөө замаа төтлийг гэвэл энэ хүүхдэд маань ямар унган нөөц чадамж байгаа юм гэдгийг оншилж одоо мэрэгжлийн хүнээр онцлуулж бас болно тий. Хэрвээ хараахан хийх боломжгүй болвол илүү их ажиглана л гэсэн үг хүүхдээ тий. Манай хүүхд яг юу хийхдээ илүү дуртай байгаа, илүү эвлэг чадаад байгаа ингээд юм ур чадвар талаасаа бол зан чанар талаас нь бас л анзаарна гэсэн үг тий. Ямар үед ямар зан чанар гаргаад байгаа юм. За сэтгэл хөдлөл талаас нь ч гэсэндээ тэгэхээр анзаарч харж ижил одоо гярхаагаар ажиглаж харж ижил тэр хүүхдийн нөөцийг тодорхойлно шүү дээ тий. Тэгвэл одоо зан чанарын хувьд ч тэрэн дээр ажиглалт эцэгчүүдийн хувьд илүү хэрэгтэй байх нь, ур чадварын хувьд ч илүү их ажиглалт хэрэгтэй байх нь. Тэгвэл ийм боломж байгаа юу? Магадгүй одоо хүүхдүүд нь спорт одоо эвдүүгүү гэж бид нар ярьдаг тий. Хичээлээд ингээ эхлүүлсэн чинь манай энэ ер нь жоохон эвдүү мутаан байлээ гэд тий. Тэрийг тэгж бодоод орхих нь зөв юм уу? Эсвэл магадгүй тэрийг үргэлжлүүлэн хийх нь нөгөө нөөцт хүрэх зам юм уу? Аль нь ч хийж болно. За тухайн хүүхэд одоо ингээд спорт гэдээ ярихаар хоёулаа тарих ярих хэрэгтэй болно. За тийм. Тий. За тарих маань өөрөө 5 хэсэгтэй, 5 дэлбэн гэж хэлдэг. Дэлбэн тус болгоно өөр ингэсэн гүйцэтгэдэг үүрэгтэй. Одоо жишээ нь тий тогооч хүн зураг зурхгүй тий одоо юу гэдгийг мейкап хүн үс засахгүйтэй адилхан тархины маань нөгөө хэсэг тус болгон өөр ингэсэн гүйцэтгэдэг үүрэгтэй байдаг байхгүй. За тэгтэл яг энэ том булчингийн оролцоо буюу спорт чадамжийг хариуцдаг тархины хэсэг айлын гэрийн зулаан хэсэг байдгийг. Яг орой энэ хэсэг. Төрлөх өгөгдлөөр тэр хүүхэд зулаан хэсгийн одоо нөгөө холбоосууд, мэдрэлээсийн холбоосууд төдийлөн сайн холбогдож чаддаггүй давуу өгөгдөл байхгүй байж болно. Тэгхийн бол хичээл зүтгэлээр буюу ууггүй тасралтгүй оролдлогоор тэр хэсгийн мэдрэлийн хэсгийн холбоосыг сайжруулж болно. Энэ бол нөгөө олдмол буюу манай монголчууд авьяас чадвар 1%, хичээл зүтгэл 99% гэж хэлээд байгаа. Тэр одоо хэсэг рүү орчин гэсэн үг. Үнэхээр энэ зулаан дэлбэнгийн буюу нөгөө хөдөлгөөний төвийг хариуцдаг энэ хэсгийн тархины энэ хэсгийн холбоосыг сайжруулах гад хүүхдээ ингээд нөгөө хичээл зүтгэл гаргуулад ингээд явж байгаа нь хүүхдэд нь стресс болоод ивэл тэр хүүхд тэрийг зовж хийгээд ивэл тэрийг шаардлага байгаа мó. Зүгээр хөгжүүлэхгүй үлдээх нь илүү дээр юм биш үү?
Хүүхэд нь тэрэндээ стресстэй хиймээргүй байгаа, дургу болоод үнэхээр хэцүү ачаалал аваад тэр стрессээсээ болоод нөгөө тархины зан чанарыг хариуцж идэг өмнөд хэсэг нь гэмтэж болно шүү дээ. Стресс аваад ингээд тий стресс бол ерөөсөө л яг энэ хэсгийн булчинд хамгийн их нөлөөлдөг. Энэ бол нөгөө шийдвэр гаргалт тий зан чанарыг хариуцдаг тархины хэсэг, урд хэсэг. Тэнгүүт энэ хэсэг нь ингээ хит их стресс давтаад хаар түрмгийн авиртай ч юм уу, эсвэл өөртөө ихтгэлгүй ч юм уу, эсвэл түгшүүр айдас ихтэй ч юм уу болж болох байхгүй. Тархиныхаа өөр бусад хэсэгт сөргөөр нөлөөлж байл яах юм. Тэгэхээр нөгөө тайван аргаар буюу аз жаргалтаагаар, урам зоригтойгоор дэмжлэг болгоод хөгжүүлж өгвөл болно сайн. Уг нь энэ хэсгийг ажиллуулчих гад тэгээд энэ хэсгийн стресстэй дэвэл ямар ашиг байгаа юм. Тэгээ нөгөө ээж аавд бол яг энэн дээр алдаа гаргаад байгаа байхгүй юу. Ур чадварыг хүүхд эзэмших хэвээр. Тэгээ ингээ яаж хийж байгаа л энэ хүүхд ингээ чадварт сургах хэвээр. Бид нар л энийг чи хийн штэ. Өөр хин хийх юм. Уул нь зөв нэг талаасаа харахад. Гэтэл яг тэгж нөгөө хүүхдийнхаа төлөө гэж явж байгаа хөгжүүлэлт нь эсэргээрээ хүүхдийн өөртөө ихтгэлгүй болоход нөлөөлөд байвал яах вэ? Эсвэл хит их төгшүүр стресстэй болоход, эсвэл зан чанарын түрэмгий байдалтай болоход нөлөөлөд байвал яах вэ? Гэдгээ бодож үзнэ гэсэн үг байхгүй юу? За яг чухал хэсэг л өрнөө авчлаа гэж. Би яг нөгөө энийг гаргаж ирэхийг хүсэжсэн байхгүй. Яагаад тэгэхээр эцэгчүүд маань юу гэж бодоод байгаа гэхээр энэ сайн, энэндээ оруулчих. Энийг л хийвэл энэ зүгээр тий. Энэнд л ер нь одоо энийг л сурчих юм бол ер нь алцахгүй гэдэг энэ нөгөө магадгүй ямар нэгэн байдлаар өөрт нь бий болсон тэр үзэл хандлага сэтгэлгээгээрээ нөгөө хүүхдтэй ингээ хандах гад байдаг зүйлс бас илрээд байгаа шүү дээ тий. За одоо нөгөө би нэг ийм номны гарчаа харж байсан байхгүй юу. Хэрхэн залах уу ээж болох вэ гэд. За. Тэгээ тэр номн дээр нэг ийм жишээ гардаг байхгүй юу. Нэг ээж ингэдэг байхгүй хүүхдээ. Багаас нь одоо ингээл балетанд явуулна илүү. За нэг догойлонд явуулна гэл. Хэвээ дэсэ дөрөвтэй гэсэн тавтаагаас нь явуулна гэл. Тэгсэн чинь нөгөө манай гол төрийн залах уу ээж болохоор тиймд явуулж яах юм гэдэг. Залах уу ээж бол одоо нөгөө шууд утгаар нь ботсон ч яг нэг тийм байгаа байхгүй юу? Тийм байна. Тэ? Тэгэнгүүт яагаад гэдгсэн чинь чи өөрөө хүүхэд байхдаа чамаг юмд явуулж байгаагүй мó гэтэр залах уу ээжээс нөгөө ээж асуудаг байхгүй юу? Эн чинь хүүхэд чинь хэрэгтэй штэ гэд. Тэгсэн чинь нөгөө залах уу ээж болохоор юу гэдэг вэ гэхлээрэ тийм намайг явуулдаг гэсэн. Гэтэ би тэрэнд нь үнэхээр дургу байсан. Тэгээд би бүр тэрэндээ зөндөө удаан явсан ч би тэрийг сайжраагүй гэж хэлдэг байхгүй. Тэгээд харин за тэр залах үйж нь юу гэсэн гэхлээр харин би тэгээд тэрэндээ яваад тэрүүгээрээ одоо нөгөө ямар нэгэн зүйлд хүрээгүй. Харин тэрэнд зөндөө олон жил явж байгаад би яг нөгөө хоолоо олж идэх болсон чинь өөрийнхөө чаддаг зүйл. Яг үнэ чаддаг дуртай зүйлээрээ амьдрсан гэсэн нэг иймэрхүү утгатай. За би хольж магадгүй шүү. Яг л энэс сад нэлээд удчихж. Нэг тиймэрхүү утгатай юм. Тэгэхээр таны саяны ярьсан жишээ бидний нөгөө нөөц боломжийг ухах гээд байгаа. Хөгжүүлэх гээд байгаа байдал хоёр дундаа нэг ийм зөрчил гарч болох нь шүү, тэ. Яг зөв. Нейросайенс талаасаа буюу тархи судал талаасаа юу гэж үзэж байгаа юм гэхээр одоо хүүхдийн тархийг бүрэн гүйцэд хөгжиж боловсрч дуусаад ээжийн хөвлөгөөс гардггүй гэж үзээд байгаа шүү дээ. Хевлээд ингээд тарих бүрэлдэн. Гэхдээ энэ чинь бол үндсэн тухайн хүний чадамжийг одоо тархины нөөцийг 100% гэж үзвэл 50%-ийг л илтгэх магадгүй боломжтой. Яг ховлох боломж байгаа ч юм уу, гүү ч юм уу, ямар тач. Тэр нь бол үндсэндээ нөгөө суур өгөгдөл буюу аав ээж хоёроос магадгүй аав ээжээс тухайн хүүхдийн генетик өгөгдлөөр хүлээж авсан нэг суур өгөгдөл байгаа. Тий. Тэгэнгүүт тэр өгөгдлөө хүүхэд төрөөд 0 сартаагаас ахуулаад 28 нас хүртлээр тархиныхаа хөгжилтэй холбоотойгоор нэмж баяжуулаад хөгжүүлж болно. Эсвэл бүр огт өөрт нь анханасаа чадамж байгаагүй зүйлийг стресстэд чамаагүй жоох уур чадвар зохих төвшөнд суулгаж болно. Эсвэл стресстэд чамаагүй хөгжүүлэх гэдсэн чинь хөгжихгүй үлдчихэж бас болно. Гэх мэтчил нөгөө нэг олдмол гэж хэлээд байгаа нөгөө суур 50% 100% болгохын тулд 28 нас хүртлээр би яг ямар орчинд ямар зүйлийг дахин үйлдэж давтаж хийж өөрийгөө чадваржуулж байгаа гэдэг чинь чухал холбоотой байхгүй юу. Тэгэхээр нөгөө нэг унган суур чадамжаа нээн илрүүлэх нь уул нь чухал юм. Нөгөө нэг саяны яриад байгаа хоёлогийн одоо яриан дээр тэгвэл илүү хүн чаддаг зүйлээ стрессгүй дуртай хийдэг байхгүй юу. Яг анзаараад харах юм бол хүн өөрөө чаддаг зүйлийг аав ээжүүдийн алдаа нь яваад байгаа юм гэхээр чадахгүй зүйлийг чаддаг болгохын тулд тухайн хүүхдээ стресстүүлээд байгаа л гол онцлог нь байгаа.
хий гэж шахан одоо шаардаад уул нь сайн, санаа нь бол сайн хүүхдээ хөгжүүлэх гэдэг шүү дээ. А зарим хүүхдүүд төрөлхөөсөө нөгөө нэг чиний хэлдгээр даван туулах чадвар сайтай хүүхдүүд байдаг. Аливаа нөгөө бэрхшээлийг даван туулах хэсэг чинь баруун тархины өмнөд хэсэгтэй холбоотой байдаг байхгүй. Энэ даван туулах чадвар сайтай хүүхдүүд тэрийг асуудал гэж олж харахгүй туулсаар байгаа чадвар чичиж бас болно. Гэтэл төрөлхөөсөө яг энэ аливаа бэрхшээлийг даван туулах чадвар муутай хүүхдүүд нь энэ аюу хэцүү байна л гэж байнга мэдрээд ивэл тэр чин тархиныхаа өөр нэг хэсгийг гэмтээ хэрсэлтэй гэж хэлээд байгаа юм. Тэгэхээр энд бас л нөгөө оновчтой сонголт, зөв хөтлөн дагуулалт нь аюу чухал байдаг тийм. Эхлээд хүүхд маань энэ зүйлд ямар байдлаар хандж байна? Хандлагыг нь анзаарах. Хандлагыг нь анзаарна. Яваад эхэлсэн чинь яг ямар байна? Гэтэ бүх кейсүүд бит хоёрын шиг тэгж одоо хан мөрөхгүй л дээ. Ааха, амжилттай ч хийж болно. Амжилттай ч хийж болно. Нөгөө дугуйланд санал болгоо за яв гэдгсэн чинь одоо нэг ээж тэгж ярьж байгаа байхгүй юу? 7 дугаар ангийн дунд ангийн одоо хүүтэй ээж тэгж ярьж байна. Би одоо ингээл 4 дугаар ангиас нь ахуулаад бассейнд явуулж үзлээ. Саксны одоо секцэнд явуулж үзлээ. Нөгөө жижүүцүү гэдэг тэнд явуулж үзлээ. Тенсэнд явуулж үзлээ. Монголд байж болох бүхий л одоо төрлийн одоо спортын чиглэлд явуулж үзсэн гэдэг. Гэхдээ хүүхдний алинт сонирхоогүй гэж байгаа байхгүй. Гэхдээ тэр нөгөө орлогоудаа ээж жахан өөрчилсөн юм байна л да. Зөв. Одоо жахан зургийн одоо дугуйлан болгож нэг үзээд тий. Арай нэг юм манай хүүхд ер нь тийм хөдлөх дургуун байна. Хөдөлгөөнд нэг сонирхолгүй байна гэд суугаад төвлөрөөд нэг хийх зүйлийг ингээ олсон юм байна л да. Тэгсэн чинь хүн тэрэндээ бас гэхдээ анхандаа бас за одоо бүр залхацсан байгаа шүү дээ. Олон жил юмд ингээ тэрэнд яв, энд яв гэл. Тэгэл ээж бол яг ингэж утсан байгаа юм. За 7 хоног яваад бол мэддэхгүй, сар яваад мэддэхгүй. Хүүхд аяг бол явандаа дуртай олчиж магадгүйгээд ер нь тухайн жилдээ явуулдаг байсан юм байна л да. Тэгэхээр чи хүүхд ингээ нэлийн залхацсан баг шүү дээ. Жил болгон өөр дугуйлангууд одоо туршиж үзсээр хагаад. Тэгээд харин сүүлийн одоо юу гэх юм бэ? 7 дугаар ангид орох үед нь ээж гинт тэрийг ойлгоод нөгөө хэлбэрийн өөрчлөлт гэх юм үү те хөдөлгөөнийг багасгаад суугаад төвлөрөөд хийдэг зүйлд явуулаад эхэлсэн чинь дуртай байсан. Гэхдээ анхандаа дуртай байгаагүй. За ишиг тий. Одоо ээжээ та намайг бүрэлжил юмд явуулах юм. Би одоо хамгийн олон хичээлтэй дунд анги дээр явж байна. Би энэ жил амрыг ихэр нээж нь жоохон зэгтгсээр байгаа явуулсан чи харин азараа хүүхдэд таалагдсан. Тэгэхээр тэнд одоо нөгөө гаргаж ирэх боломжтой нөөц ажиллаж гин гэж бодоод байгаа. Тийм, тэр тэнгуут нөгөө тухайн хүүхдийн дагдсны хэсэг тарих судлалаараа бол төрөлхөөсөө нөөцтэй хүүхдээсэн байгаа байхгүй. Гярхаа буюу ажиглах чадвар, зургийн мэдрэмж өндөртөө. Хөдөлгөөний төвчин зулаан хэсэг дээр суугаа байдал буюу ажиглах чадвар чинь дагдстай холбоотой. Тэнгуут нөгөө тухайн хүүхдийн өөрийнх нь өгөгдөл өөрөө энэ хэсэгтээ давуу байсан байгаа байхгүй юу. Гэтэ ээжийг би урамшуулмаар байна. Яагад гэвэл энэ нөгөө нэг хүүхдээ хөтлөн дагуулах арга аягүй чухал байхгүй юу. Юмны хаалгыг ингээд тогшиж үзэх нь өөрөө муу гэж хэлээгүй. Үзэж болно. Тэр хүүхдийг ингээ хөдөлгөөний эвсэлгүй хүүхд эвсэлтэйч болж болно. Ээж ингээд ууггүй шаргуу тэр хичээл сэтгэлийн үр дүнгээр харин тэр тухайн хүүхдийг хөтлөн дагуулж байгаа ээжийн хандлага чухал байхгүй юу? Магадгүй зүгээр нэг юм захиран тушаасан, албатсан, тэг ингээ шахан дарамтлсан өнгө аясаар явуулж ивэл тэр хүүхдийн энэ хэсэг гэмтэн урамшуулж, хөтлөн дагуулж, тэг алдсан ч тэрийг нь ойлгож, уучлж, үр дүн гарахгүй байсан ч төвчээртэйгээр сайжрахыг нь хүлээж дагуулж байгаа бол тэр хүүхд стресстэйг байхгүй юу? Зүгээр яг ингээ бие махбодын хувьд хэдий ачаалал аваад өөрт нь төвхтэй юм шиг санагдчихсэн ч энэ хэсэгт нь буюу нөгөө нэг зан төлөвт нь бол өөрчлөлт гарахгүй. Яагаад гэвэл тэр хүүхд айхтар их уур уцаартай стресст ороагүй байхгүй. Тэгэхээр манай ээж магадгүй нөгөө хөдөлгөөний эвдүүтэй болохын тулд хөтлөн дагуулсан нь тэгтлээ хүүхдэд стресс өгөөгүй л юм л та. Тэгээд дараагийнх нь хэдий залхсан ч гэсэн оролдоод үзье гэдэг нэг сэтэл хүүхдэд байна гэж чинь сайн байна шүү дээ тийм. Тэгэхээр ээж өөр айгу зөв тэр хүүхдийг одоо нөгөө сургаж исэн байна л гэж ойлгож. Миний хэлэх гээд байгаа санаа нь эцэг эхчүүд чиний л төлөө гэж хүүхдэд хэлж байгаа нэрийдлэр захиран тушааж, албатаж, дарамт үзүүлж явуулахаараа тэр нь хүүхдийн нөгөө сэтгцэд муугаар нөлөөлөд байгаа юм. Тийм, зан төлөвт муугаар нөлөөлөд байгаа. Тэрнээс биш аливаа зүйлийг оролдож үзэхэд буруу юм байхгүй шүү дээ. Уул нь бол тунгинд харуулвал тий. За одоо тэгсэн чинь нэг эсрэгээр харагдсан нөөц боломж байна. За хоёулаа одоо харагдаагүй зүйлсийн тухай ярьсан шүү дээ. Нөөц боломж бас тэгтээ ажиллах юм бол анзаарэгддэв юм. Анзаарэгдэн шүү дээ. За жишээлбэл одоо дөнгөж 2 настай хүүхд
Дөнгөж 2 гэдэг нь одоо минийхэр бол одоо энэ амьдрал дээрээ 2 жил болж байгаа болохоор жоохон одоо бид нар тэгжил боддог байх нь шүү дээ. Хоёрхан настай шүү дээ гэд тэ. Одоо нэг магадгүй нөгөө дутуу үнэлж байгааг энэ ч нэг хэлбэр ээж магадгүй. За 2 настай мөртлөө маш сайн тод ярьдаг хүүхэд. Эмэгтэй хүүхэд. За тэгсэн чинь ингээд одоо нэг удаа үлгэрийн ном ингээ уншиж өглөө. Дахиад маргааш нойрон үлгэрийн ном уншиж өглөө. Тэгээд 3 дахь оройн битэр тэр үлгэрийнхаа тухай ярилцсан чинь миний ерөөсө төсөөлөөгүй байсан зүйлийг өөрөө одоо бүтээлчээр ярьсан. Ямар хөөрхөн. Үргэлжлүүлж. Би шок. Тэгээд за ерөөсөө л яг энэ бол яг өөрийнх нь өгөгдөл нөөц нь мөн бай. Тэ? Энэ хэл яриан дээр л одоо ерөөсөө ажиллах юу вэ? Яг зөв. Бүр үнэхээр гайхалтай. Би бол хизээж тэгж бодохгүй юм лээ. 2 настай хүүхэд тэр одоо 2 өдөр ярьж өгсөн үлгэрийг 3 дахь оройн үргэлжлүүлж өөрөө зохиож ярьж байгаа байхгүй юу? Бүр зохиохтой үнэхээр гоё одоо байж болох үст те. Тэгэд би ингээ сонирхоод сонсохоор те. Тэгээ яасан болоо гэж бодохоор. Тэгэхээр тэгж бас нөгөө зарим хүүхдийн нөөц ингэж нөгөө тодорч харагддаг юм байна гэж ойлгосон. Яг зөв. Хэрвээ нөгөө бид нар яг энэ хүүхдийн талаар жоохон ингээд анзаараад ингээ харах юм бол яг нүдэнд ингээ харагдчихэдэг байхгүй. Тэр ярих чадвар сайтай байна гэдэг чинь тухайн хүүхэд төрлөх өгөгдлөөрөө чамархаан дэлбэр өндөртэй байна гэсэн. Миний ялангуяа зүүн чамархаа. Тийм. Тэнгүүт нөгөө түрүүний хэлээд байгаа тархины чинь гүйцэтгэдэг үүргүүд нь өөр байдаг байхгүй. Өөр хэсгүүд яг пазл шиг эвлээд 100% тэр хүний чадамжийг илэрхийлэхээр аль хэсэгт нь арай том хэсэг нь оногдоод байгаа юм. Тэр хэсэгтэй л хүүхдийн чадамж нь байдаг. Би өөрөө яг энэ талын онцлогоо өгдөг учраас илүү надад ойр буугаад байна. Тийм. Тухайн хүүхдийн аль хэсэг нь илүү өндөр даваа өгөгдөлтэй. Тэрнээсээ хамаараад энэ хүүхдэд ямар нөөц байгаа юм гэдгийг тодорхойлдог. Тэнгүүт энэ ингээд зүүн дэлбэн өндөр хүүхдүүд илэрхийлэх, ярих, уншсан зүйлээ ойлгох, тэгээд илтгэх нөгөө яруу найргийн хүүхдэл аягүй өндөр байдаг байхгүй юу. Тэгээ энэ хүүхд чинь 2 настайдаа л тэрийг харуулсан ба шүү дээ. Тэгээ нэмээд энэ хүүхд чинь ганцхан ярих чадвар биш, төсөөлөх чадвар сайтай байгаа байхгүй юу. Тэнгүүт төсөөлөлтөөгөө холбоод ингээд нийлүүлээд өөрөө тэрийг илэрхийлж ийн гэдэг чинь ирээдүйд бүр зохиол бичих хэмжээний өгөгдөл энэ хүүхд унган чадамж байна л гэж. Тэ нөгөө сэтгэн бодох чадвар буюу баруун тухтай холбоотой хэсэг нь ажиллаад зүүн чанаргаатайгаа нийлээд тэгээ тэр хүүхд чинь тэр үлгэрийг айгүй гой баяжуулж яриад байна гэсэн үг байхгүй. Тэнгүүт энэ хүүхдийг хэрвээ бид нэр анзаарах юм бол яг энэ тал дээр нь урамшуулад ингээд өөрт нь нөгөө нэг шүлэг зохиох орчныг нь өгөөд магадгүй дугууланд нь явуулаад ах юм бол ирээдүйн мундаг зохиолчийг бэлдэж байна л гэсэн. За одоо би гой зүйл ярьсан шиг бас нэг юм харамсалтай зүйл яг саяны кейс дээр үргэлжлүүлээд хуваалцъя гэж бодож байна. Энэ тэгээд бас нилээдгүй хаажиглагддаг зүйл байгаа. Ингээд ийм хүүхдүүд бас нэг ховор биш. Нилээн яг ийм хилээрээний хөгжил сайтай хүүхдүүд байдаг шүү дээ. Гэтэл нөгөө эргэн тойрных нь яг гэр бүлийнх нь хүмүүс энэ одоо ингээ хил амтай. Одоо нөгөө эсрэг талын байр суурьаар ингээд нөгөө хараад байна шүү дээ. Одоо хил амтай, дуугавэ, олон юм ярих юм тий. Эннээс ястаа гарахгүй юм гарах юм аа гэдэг ч юм уу тий. Ингээд сөрөг одоо талаас нь ингээ хүүхдийг хориглоод эсвэл ингээд надад бол ингээд амар хөөртмөр санагдаад байхгүй. Яаж юм хөөрх юм ярьж байна тий. Одоо 6-7 тооч би хүүхд харж исэн, тийм хэл ярианы хөгжил сайтай 8-9 хүүхд ч харж исэн. Тэг бүр ингээд ярихаар нь л ингээд бүр яаж ингэж ярьдаг байна тий. Том хүмүүс ч ингэж ярьж чадахгүй штэ. Яаж энэ талаас нь сэтгэж, төсөөлж, илэрхийлж чаддаг байна гэж бодож яхад одоо юу гэдгийг тэр хүүхэд өөртөө одоо ихтгэлгүй байх ч юм уу. Манайхан намайг ингээм амар яриа гэдэг, чалчаа гэдэг, олон юм ярьдаг гэдэг ч юм уу те. Эсвэргээрээ нөгөө миний гайхамшигтай гэж төсөөлшгүй гэж хараад байгаа нөөц баялагын маань гэрийнх нь болохоор тэгж хараагүй. Хэрэггүй зүйл гэж үзсэн. Одоо нөгөө яг магадгүй нөгөө хэлээр ани хөгжил сайтай илэрхийлэх байхаараа нөгөө үргэлж хамт байхаар айгүй юм олон юм яриад байгаа юм шиг те. Хэрэгтэй хэрэггүй юм яриад байгаа юм шиг тэг санагддаг байж болох. Тэгтэл тэр байдлаасаа болоод ийм одоо өөрийгөө дутуу үнэлээд өөртөө ихтгэлгүй байгаа жишээлбэл ийм зүйл бас илэрж байна. Үнэ нугас нийгэмд түгээмэл л байгаа зүйл шүү дээ. Загсыг модонд авирах чадвараар нь үнэлээд ивэл загс бүхий л амьдралын турш өөрийгөө тэнэг гэж бодно гэж. Загс усанд л сэлж чадна. Тэгтэл нөгөө ярианы хэл ярианы баялаг сайтай илтгэх
мэтгэлцэх төрөлхийн авьяастай ирээдүйд магадгүй маш сайн зохиолч болох нэгнийг илүү хөхтэй тий ингээд томчуудын ярианд оролцдог. Юу гэдгийг одоо ингээд хитрхи нээлттэй байна ч гэдэг юм ингээд шүмжлээд ирэхээр өөртөө байгаа нөгөө баялаг гэж болж харж чадахгүй харин өрөөлд байгаа дуулах чадварыг энэ айгуу чухал юм байна гэж ойлгоод тэгээд би дуулдаггүй шүү дээ. Тэр хүүхдээ ярьдаг байх нь чухал биш. Ингээд нөгөө өөрийнхөө нөөцийг дарчаад өөр нэгэнд байгаа хүмүүсийн гоё гэж хэлсэн зүйлийг өөрт нь байхгүй төлөө сэтгэлээр унаад өөртөө сэтгэл дундуур тэгээд юм урам зориггүй өөртөө итгэлгүй болж байгаа хүүхдүүд нийгмээр дүүрэн байна шүү. Энэ манай үндэсний жоохон соёлтой холбоотой юм болов уу гэж би боддгийн. Томчуудын ярианд битгийор. Ер нь бол манай монголчууд ихэнхдээ дуулууртай хүүхдийг л сайн гэж ойлгодог шүү дээ. Тэгээд дуулууртай хүүхдийг ямар байд юм бэ гэхээр өөрийгөө илэрхийлдэг л хүүхдээд байгаа. Ер нь бол томчуудын хүслээр шийдвэр гаргадаг. Дотоод өөрийнх нь одоо нөгөө хүсэл сонирхол, дуу хоолой, сэтгэл мэдрэмж тийм чухал биш. Илүү чимээгүй буюу томчуудын үгээр байх нь чухал гэдээ ойлголцдог. Тэгэхээр тэр хүүхэд чинь бусад хүнд бол айгүй таатай. Айгүй дуулууртай чимээгүй гэтэл өөртөө маш таагүй тухгүй болчдөг баг. Еврей соёлд бол 3 наснаас нахвала бизнес үйлдэлтэндээ давуулж явдаг гэдэг байгаа шүү дээ. Дэлхийд гайхагдаад байгаа еврейчүүдийн ахуйн соёл нь тийм нөгөө манлайлалыгстай тултал үзүүлж байгаа үндэстэн шүү дээ еврейчүүд. Бизнесийн салбарт бүх салбарт. Тэгтэл тэр үндэстэн чи өөрөө хүүхдүүдэд бизнес хилэлцээрт 3 настайгаас нэглээ аваа явж оролцуулдаг. Тэгээ тэд нэр ингээд дундуур нь ярьсан ч тэрэнд аягүй хүндэтгэлтэй ханддаг. Нөгөө хүүхэд гэдэг утгаар нь биш хүн гэдэг утгаар нь үзэл бодлоо хэлэхэд нь хүртэл тэрийг ингээд зохих төвшөнд ойлгож хүлээж авдаг. Тэгээд ирэхээр ингээд дотроо байгаа нөгөө нөөц чадамжууд нь үргэлжил ил гарахыг дэмжиж өсөж байгаа учраас маш гоё өөрийнхоороо бусдаа өөрийгөө харьцуулдаггүй, өөрт байгаа давуу талаа мэддэг, тэрийг бас үнэлдэг, бусдаар үнэлүүлдэг юм хөлт болоод байна гэсэн. Тийм бие хүн болоод байна гэсэн. Нэрээ бас бидний ахуйн соёлд холбоотой ажиллах юм. Яг таныг тэгээ ярьсан чинь маш олон тийм одоо нөгөө ярьжсэн яриануд орж ирж байна л да. Би хүүхд тахтай одоо нөгөө та хүүхд тахтай ямар хүн байсан бэ гэл те насан туршидтай бол үргэлж ер нь л өнгөрсөн цаг үеэр аялаад ирэх хэрэгтэй байдаг. Тэг ингээ асуухаар ингээд би томчуудын өмнө үнэхээр сайн хүүхд байсан. Тэгвэл би нөгөө яг үнэндээ би тэр биш байсан гэж аягүй их олон одоо хүмүүсийн ингээд дурсгал яриануд орж ирж байна л да. Тэгэл яг том хүмүүсийн хажууд бол ингээд хамгийн томоотой хүүхд. Аягүй сайн хүүхд байсан. Та тий. Тийм. Тэгтээ томчуудад аягүй тэр нь тааламжтай. Тэгтээ өстой байхгүй агуур настай алдаг байсан гэж. Өөрийнхөө бүх сэтгэл хөдлөл хүсэл хэрэгцээг ингээд баймилсан л хүүхд байгаа. Тийм. Тэгээд одоо бүр хитрхи жоохон байсан байж ч л ерөөсө цэцэрлэгийнхаа хүүхдүүдэд дуртай, ер нь гадаал байх дуртай. Яагаад тэгэхээр гэрт байхаар өөрөөхөө байд. Яг тийм яриануд таныг ярангуут зөндөө орж ирж байна. Тийм. Тэгээд нийгмээр дүрм багтай хүмүүс маск гэж хэлээд байгаа ш нөгөө нэг дүр тувирдаг. Өөрийнхоороо байх, ирэх байхгүй. Тэ ингээд янз бүрийн дүртэйгэр ингээд амьдардаг. Тэгээ нөгөө өөрөөрөө байгаа нэг нь баг юм өрөөл бастад айгу түүхтэй онцгүй харагдаад хэлсэн сүултээ бүр ингээд нөгөө бие зүг авч яваач гэдэг нэр томьёо баг өгчихгөөд байдаг. Тэгтэл тэр хүн чинь зүгээр л өөрийнхоороо байснараа заримдаа баг бастад ингээд адлагдах хэмжээнд. Тэгээ Орсын нэг аюу гой сэтгэл зүйч хэлсэн байдаг. Дуулууртай хүүхдүүд бол энэ дэлхийн хамгийн өвдмөр хүүхдүүд юм аа. Тийм тэд нар зүгээр хүнийхаар амьдарсан байгаа. Өөрийнхоороо биш. Гэтэл манай монголчууд дуулууртай байхын тулд л хүүхдээ хүмүүжүүлдэг. Тэгээд тэр чи ирээдүйд ингээ ажлын байран дээр гарахад эрүүл хэлээ цаар хүртэл тогтоож чаддаггүй. Би юу хүсээд байгаа юу хүсэхгүй байгаа юм. Би юуг заа гэж хэлээд юуг үгүй гэж хэлэх юм. Чадахгүй. Яагаад гэвэл бүх цаг үедээ л заа гэд хэлээд тэгээ бүх цаг үедээ л чимээгүй байхыг сонгоод тэр нь айгу сайн гэд ойлгуулад ирсэн юм чинь миний хүсэл чухал биш хүнийх чухал гэдэг болоод ирдэг байхгүй. Тэгээ нийтлэг анзаарагдчихаа зүйл энэ. Мөнөөсөө мөн шүү. Мэдээж маас бүгдээрээ биш л дээ. Тэгэнгүүт нөгөө бидний яриа хүүхдийн нөөц боломж хүүхдэд олгон нөөц боломж байгаа бидний төсөөршгөө тий. Тэгвэл тэр нөөц боломжийг эхлээд ажиглах хэрэгтэй байна, анзаарах хэрэгтэй байна. Магадгүй чиглүүлэх нь илүү сайн бах тий. Гэтэл нөгөө бидний яриа яагаад саяны одоо тэр багтаа хүмүүс рүү шилжиж байгаа гэхээр нөгөө шүүмжлэл гэдэг зүйл орж ирэхээр бүр нөөц боломжийг хаагаад зогсохгүй тэр хүний одоо бүр бие хүнийхэн сэтгэл зүйн хувьд яаж амьдрах вэ гэдэг одоо тэр байр сууринд хүртэл нөлөөлж штэ тий. Юу нөөц боломжийг ухаж гаргаж ирээ тэр хүн бүр илэрхийлүүлэх мантай орон зай өгөх одоо өстой мантай тий. Харин ч эсэргээрээ бүр шал өөр хүний дүрд амьдрах хүртэл нь шүүмжлэл их байх нь
дуулууртаа хит их байлгахыг хичээх нь тэгж одоо хувирж штэ. Нэг туйлаас нүдэн дээр нөгөө туйл руу хүний амьдрал өөрчлөгдөж болох юм шүү дээ. Тийм. Тэгээ нийтлэгээрээ нэг баримталдаг эцэгчүүдийн хідэн зарчим байгаа шүү дээ. Юу ингээр сууж сурсан хүүхэд сайн. За чимээгүй байх нь сайн. Тоо боддог байвал сайн гэх мэтчлэн те. Гэтэл нөгөө яг үнэндээ хүүхдүүд одоо мэдэрхүүн ойн хүртэл тустай байдаг. Харааны мэдэрхүүгээрээ дамжуулдаг хүүхдүүд бол үнэхээр суудаг хүүхдүүд учраас ингээ яг суугаал хийж явахдаа өөрт нь тухтай илүү сайн суралцаж чаддаг. Гэтэл нөгөө түрүүний хэлсэн булчингийн ойтой хүүхдүүд бол хөдөлж сурдаг. Тэнгүүд эдгээр ингээл багаасаа шин юм суралцахын тулд хөдөлж эхэлдэг байхгүй. Гүүн, харайн, үсрэн оролдож үзнэ, хийж үзнэ. Тэнгүүд тийм хүүхдүүд хүний нүдэнд ад болчдөг. Энэ нэстэн аяйгүй хөдөлгөөнт. Сургуульд орлоо багш настаа суудлаа байхгүй. Сууд сургаач хүүхдээ. Тэгээ тэр хүүхд чи яг үнэндээ нөөц нь булчин байгаа байхгүй. Тэгтэл нөгөө тэгвэл одоо миний дараагийн асуулт руу таашаад орчлоо шүү дээ. Сул тал гэж бодож байгаа зүйл нь нөөц байж болно шүү дээ. Болно шүү дээ харин тэнгуү тэр хүүхдийн нөөц нь булчин буюу ирээдүйн маш чадварлаг тамирчин. Эсвэл ирээдүйн маш чадварлаг одоо юм туршилт хийдэг те ингээд нөгөө нээлтүүдийг хийх нэгэнж байж болно. Булчингийн ойтой хүн бол бас ингээд зогсолтгүй хөдөлж идэг ингээд ордлуудыг үргэлж хийн. Гарын ч хөдөлж जैन, биеийн ч хөдөлж जैन, гүүж хараад जैन. Ангид ингээд нэг сууж өгдөг ингээд яваал байж идэг. Тэнгүүт нөгөө багш нар нийтээрээ суудаг хүүхдийг сайн гэж ойлгодог те. Мэдээж энэ давуу тал байгаа. Харааны мэдэрхүү гэдэг бол хүүхдээ яг нөгөө барилгаар бол хундаан буюу олон зүйлийг таних мэдгээд айгүй том суур болдог зүйл. Гэхдээ үнэхээр яг тэр тал нь төрөлхөөсөө жоохон баг давуу биш байвал булчингийн дэмжиж явчихаар яад юм бэ? Нөгөө нэг спортын хөлгөөд ч юм уу. Гэтэл нөгөө хамгийн анхны ярьжсэн кейсээр бол булчин жоохон муутай хүүхдийг спортод дэвтүүхтэй болохгүй л үзээдсэн биш. Нөгөө нэг кейс. Тэнгүүт нөгөө чинь болохоор суудаг юмдаа дуртай. Тийм хүүхчин шатар тоглоно, пазл эвлүүлнэ, шоо эвлүүлнэ. Эсвэл одоо легогоор тоглоно, зураг суугаад илүү тийм бүтээлч юм хийх гэдэг. Харааныхаа мэдэрхүүгээр ингээд ажилладаг байхгүй. Харин нөгөө дундуур нь ярьсан охин болохоор сонсголын мэдэрхүүтэй. Хэл яраагаар дамжуулж өөрийгөө илэрхийлдэг, бусдыг танин мэддэг. Тийм хүүхдэд үйлдэл хийж үзүүлээд ч нэмэргүй, энийг хар гэж хэлээд ч нэмэргүй яриад өгчхөн тэр хүүхдэд илүү ойрхон байдаг. Тэгээ эргээд өөрөө ярьснаа дүгнэлт хийгээд буцаад яриад тайлбарлчвал тэр хүүхдэд илүү амархан байдаг. Гэтэл тэр хүүхдийн нөөц нь сонсгол байгаа байхгүй. Гих мэтлэнгээр дотроо ингээ өөр байдаг гэсэн үг тийм. За бидний нэвтрүүлэг өндөрлөх айл хэдийн болсон байна. Гэрүүлээ радио 104.5 амьдралын хүч сэтгэл зүйн нэвтрүүлгийг танд хүргэлээ. Тэр өнөөдөр бидний төсөөлшгүй хүүхдийн дотоод нөөц боломж гэсэн сэдвээр ярилцсан. Гэхдээ хүүхдийн нөөц боломжийг шүүмжлэх үед хүний амьдрал яаж өөрчлөгдөж болдгийг харин хүүхдийн нөөц боломжийг чиглүүлж олж ажиглах үед хүний амьдрал бас хэрхэн өөрчлөгдөж болохыг хоёр туйлыг бас ярилцлаа гэж бодож байна. Тэгээ өнөөдөр бидэнтэй ярилцсан өөдөө хүүхд төвшлийн төвийн сэтгэл зүйч Чатар Цэцэг байлаа. Танд маш их баярлалаа. За нэвтрүүлгээ сонссон нийт сонсогчдод бас баярлалаа. Урьж оролцуулсан сэтгэл зүйчтэй бас баярлалаа. Тэгээд ээж аавдаа хэлэхэд урмаар одоо хүүхдээ хөгжүүлээрээ тийм ууцын хугал урмын хугалахаар ууцын хугал гэдэг үг байгаа шүү дээ тийм. Энэ бол яалтчгүй хүүхдийн дотоод нөөцийг илрүүлэх оновчтой зөв арга мөнөөс юм. Тийм тэгээд баярлалаа. За яг чухал үгээр өнөөдрийн нэвтрүүлгийг сэтгэл зүйч маань өндөрлөө. Урмын хугалахаар ууцын хугал. Өөрөөр хэлэх юм бол дотоод нөөц боломж гэдэг зүйл чиглүүлэг, урамшуулал гэдэг зүйлээр гоё цэцгэлэх нэ, тийм ээ. За ингээд сонсогч бидэнтэй хамт өнөөдөр найруулагч Мэдзөө, хөтлөх сэтгэл зүйч гэрлээ миний бий байлаа. Түр баяртай. Ирээд буцах богинохон цаг хугацаанд хамгийн түрүүнд өөртөө таалагдж амьдр. Тэгж хожил өөрийгөө ч бусдыг ч хайрлаж чадна. Сэтгэл зүйн боловсрол олгох амьдралын хүчийг нэвтрүүлэг танд хүрлээ.